хаалттай учраас авчихгүй нэгээ. Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол улсын их хурлаас 2015 онд захиргааны ерөнхий хуулийг баталж 2016 оны 7 сарын 1-ний өдрөөс хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлсэн бөгөөд захиргааны ерөнхий хууль хэрэгжиж эхэлснээс хойш уг хуулийг нэгмөр ойлгож хэрэгжүүлэхэд зарим саад бэрхшээл практик гарч байх тул цаашид уг хуулийг босруулах зорилгоор хууль тогтоомжийн тухай хуулийн 8-р зүйлийн 8-1-ийн 1-д заалтад заасны дагуу захиргааны ерөнхий хуулийн хэрэгжилтийн үр дагаврт үнэлгээг бүгд холбооны бүгд найрамдах Герман улсын Ханс Зайдлийн сантай хамтран захиргааны эрхцүүн эрдэмтэн судлаач холбогдох албаа гэхтээс бүрдсэн судалгааны багаар иргэдээс төрийн байгууллага албан тушаалтнаас гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хуулийн хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээг хөндлөнгийн судлаачдаар тус тус хийлгэсэн бөгөөд дээрх үнэлгээ судалгаан дээр үндэслэн захиргааны ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг босруулж дараах зохицуултыг тусгалаа. Нэгдүгээрт, иргэдээс төрийн байгууллага албан тушаалтнаас гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хуулиар захиргааны байгууллагаас иргэн хуулийн этгээдийн гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай харилцааг зохицуулж байгаа нь хууль хоорондын давхурдал хэдлийг үүсгэж байгаа бөгөөд захиргааны ерөнхий хуулийн уг харилцааг зохицуулж 9-р бүлгийн зохицуулалт бодит байдал дээр хэрэглэгдэхгүй байх нөхцөлийг бий болгосон байна. Иймд иргэдээс төрийн байгууллага албан тушаалтнаас гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хуулийг хүчин болгож уг хуулиар зохицуулж байгаа харилцааг захиргааны ерөнхий хуульд нэмж тусгах, ийхүү тусгахтаа зарим зохицуултыг цаг үеийн шаардлага захиргааны ерөнхий хуульд нийцүүлэн өөрчлөн сайжруулахаар боловсруулваа. 2. Одоогоор хууль тогтоомжоор өргөдөл гомдол гэх ойлголтыг холж зохицуулсан байгааг өөрчилж, гомдол нь иргэн хуулийн этгээдээс түүний эрх, хууль ёсны ашиг сонирхлыг зөрчсөн гэж үзвэл холбогдох захиргааны актыг хууль болон зорилгодоо нийцж байгаа сэтгэлээр хянуулахар захиргааны байгууллагад хандаж байгаа хэлбэр бол өргөдөл нь төрийн байгууллага албан тушаалтны үйл ажиллагааг сайжруулах шинжлэх талаар саналын шинжтэй эсвэл Монгол улсын үндсэн хууль бусад хууль тогтоомжид заасан өөрийн эрхийг хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх талаар хүсэлтийн шинжтэй байна гэж ялгааг нь төсөл тусгаа. 3. Одоогийн хууль тогтоомжоор зөвхөн иргэний өргөдөл гомдол гаргах эрхийг баталгаажуулсан байгааг өргөжүүлж хуулийн этгээдийн өргөдөл гомдол гаргах эрхийг мөн хангаж өгөө. Техник технологийн хөгжлийг даган төрийн байгууллагад иргэн хуулийн этгээд өргөдөл гомдлоо цахимаар болон бусад хэлбрээр гарах боломжийг хангаж төрийн байгууллагын өргөдөл гомдол шийдвэрлэх хугацааг богиносгүй. 4. Захиргааны ерөнхий хуулийг сайжруулах буюу практикт хууль хэрэглээнд үүсэж буй хүндрэлийг арилгах зорилгоор сонсох ажиллагааны мэдээллийг шууд хургуулах боломжгүй тохиолдлыг шийдвэрлэх захиргааны акттай холбоотой зохицуултын хоёрдмол утга бүхий томьёолыг нэгмөр ойлгох боломжтой болгож өөрчлөх захиргааны хэм хэмжээний актын талаарх тайлбар нэмэх хэм хэмжээний акт батлах талаарх материалыг зохицуултыг нэмж оруулваа. 5-дугаарт ерөнхийлөгчийн батлсан захиргааны хэм хэмжээний актыг Монгол улсын их хурлд хөргүүлж байх тухай болон иргэдийн төлөөлөгчдийн хурлын батлсан захиргааны хэм хэмжээний актыг бусад субъектийн батлсан хэм хэмжээний актаас ялгаатай хугацаанд хянаж бүртгэх эрхгүй байгууллагад хөргүүлэх тухай өөрчлөлтийг тусгасан. 6. Захиргааны ерөнхий хуулийн хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээ болон уг хуулийг үйл ажиллагаанд хэрэгждэг байгууллага судлаачтай хийсэн хилцүүлгээс нэгмөр хэрэглэхэд хүндрэлтэй ойлгомжгүй хоёрдмол утга бүхий бусад зохицуултыг тодорхой болгох холбогдох өөрчлөлтийг хуулийн төсөлд тусглаа. Хуулийн төсөлд Монгол улсын их хурл, Монгол улсын ерөнхийлөгчийн хамгийн газар, төрийн захиргааны төв байгууллагууд, шүүх эрх мэдлийг хэрэгжүүлэгч байгууллага, бусад холбогдох төрийн болон төрийн бус байгууллагуудын саналыг албан ёсоор авч төсөл туссанаас гадна хууль тогтоомжийн тухай хууль заасны дагуу хуулийн төсөлтөө иргэд олон нийт танилцсан судалж санал өгөх болцоогоор хангасан. Хуулийн төслийн үзэл баримтлал хуулийн төслийг хилц хэсгийг шийдвэрлж өгнө. Анхаарал хандуулсанд баярлалаа. За одоо төслийн талаар хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг улсын их хурлын эрхэм гишүүн Цэдвийн Сэргэлэн танилцуулнаа.